гарагт улсын хурлын намрын чуулганы отгон хуралдаанаар хөрслөн банкны тухай хуулийг шинчлэн батллаа. Улс төрчид улс төрийн бүлэглэлийн захиалгаар төрийн өнгийг өрн таран хийж байсан өмнөх алдааг залруулах, хөрслөн банкны засаглалын ил тод байдлыг сайжруулах, бидаасан байдлыг хангахад уг хөл нэг шаардлагатай байлаа. Нийт дүнгээр наваад үзэхэд намрын чуулганы хугацаанд улсын хурлын нэгдсэн хуралдаан 34 удаа болж, байнгын хороод, дэд хороод 140 удаа хуралджээ. Намрын ээлж чуулганаар бидаасан 22 хууль, хуульд өөрчлөлт оруулах тухай 190 хууль, зээлийн хилцээр сорьхон батлах тухай 3 хууль, улсын хурлын 59 тогтоолыг хилцэн батсан байна. Гол хуулиудын агуулгыг иргэн нэг сануулъя. Сар шинийн баярын өмнө ахмад насанд насны ишиг олох хууль, малчтын тэтгэврийн насыг 5 жилээр нойрчлуулсан, за мөн хүүхэд харсан ихийн нийгмийн даатгалын шимтгэлийг ажилласан жилээр тооцох зэрэг хуулиуд батлагдсныг иргэд талархан үлээн авлаа. Мөн эдийн засгийг хямралаас гаргах хөтөлбөр батлсан нь намрын чуулганы хамгийн гол үр дүнгийн нэг байсан юм а. Таван толгойг бол одоо бас нэг үнийн хувьд тодорхой төвшөнд одоо хүчин 30 хэдэн долларыг бизнес 70 хэд болгож өөрчилж бас нааштай өөрчлөлтүүдийг авчирч чадсан. За үүнтэй зэрэгцээ дэлхийн эдийн засгийн хэмжээнд бол яг нүүрсний үн жоохон өсөж байна. Зэсийн үн өсөж байна. Өнөөдөр ихэд одоо 5800 болсон баг шийдэж байдаг юм уу? Энэ мэдчлэнгээр одоо эдийн засгт бол бас нааштай юм гэрэлгээ ажиглагдж байгаа учраас бид нар одоо бас сайн л ажиллах хэрэгтэй. Одоо өнөөдөр энэ их урлаар одоо гололж нийгмийн салбарын чиглэлээр Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт туссан гол гол зүйлүүдээ бид нар ажлуудаа эхлүүлж чадлаа. Өөрөөр хэлэх юм бол ахмадуудаа хөвөн шиг үртэх хуулиа баталчихлаа. За хүүхэд гаргасан эхчүүдийнхээ ажилласан жилийг 15-аар тооцдог юм а бас эхлүүлж эхлэв. За мөн одоо тэтгэврийн зээлийн хүүг бууруулах асуудлыг нэг хамгааллын яамны шугамар ярьж байгаа бас тодорхой төвшөнд дөрөвдүйн төрөлд нь 3 хуваар боолгох анхны алхам хийж эхлэв. За энэ мэдчлэнгээр бас нийгмийн хамгааллын чиглэлээр одоо тавьсан намын мөрийн хөтөлбөрийн зорилтууд эдийн засгийн хүнд байгаа ч гэсэн бид нар одоо энэ үнийг эхлүүлээд ингээд явж байна. Таван толгой төслийг энэ намрын чуулганд амжуулж оруулж чадаагүй шалтгааны би тэрийг ерөөсөө ойлгохгүй оруулах хэвээр. Засгийн газар асуулал нэг хөтөлбөр оруулж ирэх гэдэг юм аа, нэг хэсэг оруулж ирэх гэж байгаа юм ойлгомжгүй байна. За миний бодлоор бол нэг засгийн газараас таван толгойтой холбоотой асуудлаар 3-аас 5 хувилбарууд оруулж ирэх хэвээр ийм юм боломжууд байна. За энэ хуулиудаас Монгол улсад одоо Монгол улсын хувьд хамгийн ашигтай хөтөлбөрийн бол бид сонгож өгч баталж өгөх ёстой. Хөгжлийн банкны тухай хуулийг баталсан нь эдийн засгийг хямралаас гаргаж гадаад зах зээлээс хөрөнгө оруулалт татхад хөгжлийн банкнд итгэх итгэлийг нэмэх гол үндэс болох учиртай юм. Иймээс намрын чуулганаар батлагдсан хөгжлийн банкны тухай хуулийн шинжилсэн найрлагын талаар улсын хурлын гишүүд болон эдийн засагчид ийм байр суурьтай байна.